Сайн байцгаана уу? Хүндэт хадагтай да. Өнөөдрийн энэ бэлэгт сайхан өдөр та бүхэндээ уулзаж байгаадаа цахилгаан тойрог компани хамт олонны нэрийн өмнөөс талархаж байна. Монголын металл боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр ажилладаг, төмөрлөг боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр ажилладаг маш олон компаниуд өөрсдийн нөөц боловсроогоо дайчлаж, хамтарч, хоршиж, техникийн сургууль, бусад мэргэжлийн байгууллагатай хамтарч Монголд үйлдвэрлэгдсэн ийм нэр бүхий олон нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн төлөө бид нар ажиллаж байгаа. Энэ бүтээгдэхүүний нэг болж энэ Троллейбус өнөөдөр Монголын төмөрлөг машин үйлдвэрлэлийн холбооны 13 компани хамтын бүтээл болж Троллейбусын энэ компани болон зохион байгуулж ингэж хийсэн. Тэгэхээр Монголд металл боловсруулах чиглэлийн олон үйлдвэрүүд байдаг мөртлөө тэдгээр нь хоорондоо бүрэн ижүүрэн технологиор холбогдож технологиор холбогдож нэгдсэн одоо нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр хамтарч ажиллаж чадахгүй байсан. Ийм тархай бодлого байдлыг бид нар нэгтгэж одоо нэг газар нь дугуйг нь үйлдвэрлэдэг, нэг газар нь одоо магадгүй зарим одоо дамжуулагчийг үйлдвэрлэдэг. Гэх мэтлэнгээр бид нар олон төрлийн бүтээгдэхүүн хийж байгаа. Саяхан бид нар будаа цэвэрлэгч, будаа ачигчийн тийм ээ зураг төслийн технологиг боловсруулад гадаадаас авдаг байсан энэ бүтээгдэхүүнийг Монголд үйлдвэрлэхээр болж байна. Цаашдаа бид нар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр улсын төсвөөс их хэмжээний мөнгө гаргаж гадаад орноос авдаг техник тоног төхөөрөмж түүний сэлбэг хэрэгслийг Монголд үйлдвэрлэж Монголын олон хүн ажлын байртай болж олон нэмийн өртөг бий болгодог үйлдвэрүүдийг байгуулах чиглэлээр хамтарч ажиллаж ихцэл хийнэ. Энэ бол бидний бас нэг хамтын одоо үйл ажиллагааны хэлбэрээ гэж хэлж байна. Ингээд өнөөдөр энэ сайхан одоо техникийг хүч техникийг бүтээхэд мэргэжлийн эдийн засгийн бүх талын тусалцаа үзүүлсэн нийт хүмүүс тэр дундаа манай Троллейбус цахилгаан тойрог компани хамт олондоо баяр хүргэж амжилт хүсье. Хэдий 3 сая хүрэхгүй зөөхөн монголчууд байгаа ч гэсэн зах зээлийн багтаамж маань бага байдаг ч гэсэн өөрийнхөө хэрэгцээний олон зүйлүүд тех тусмаа өнөөдрийн энэ дэлгэн тавьсан энэ хоёр үзмэртэй нэгэн адил оюун ухаан, мэдлэг, чадвар, ур хамтын ажиллагаа зохицуулалт ихээхэн хэмжээгээр шингэсэн одоо бидний ярьдгаар өндөр өртөг шингэсэн ийм бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж дотоодынхоо хэрэгцээнд хотынхоо шугам сүлжээнд гаргаж байгаад туйлын их баяртай байна. Олон зуун сая төгрөгийг одоо гадаадын импортын бүтээгдэхүүнд зарцуулж байдаг. Ялангуяа автобус, троллейбус гэсэн ийм одоо зүйлд их зарцуулдаг юм аа. Тэгээд өнгөрсөн 7 хоногт би өөрийн биеэр энэ троллейбус компани дээр очиж энэ хүмүүсийн хийж байгаа, бүтээж байгаа зүйлийг үзэж үнэхээр биширсэн. Яагаад тэгэхээр монголчуудад өнөөдөр өөрсдийн хүчээр, өөрсдийн инженеруудын мэдлэг чадвараар ийм сайхан одоо троллейбус момбусыг бүтээж байгаад бол бид үнэхээр одоо их бахархаж байна. Момбус та бүхний одоо өөрсдийн гарч байгаа баяр хүргэе.